Сандэ өчиг мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.1-оос 7-5-аас басан гарагийн 22 цаг хэрэг мэдээ сургагдаг. Ай цай хамт та тавц хоройтой амир цаг нэвтрүүлгийн 2024 оны 6 сарын 26-ны 5 гарагийн дугаар шууд төрөхөд бэлэн болоод байна. Студид хөтлөгч Чанцаа Ами найруулагчаар өндөрх нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажилчаар Инноскор банк санхүүгийн байгууллаг мөн мөлч хүрээнд хамтран ажиллаж байна. Сонсогч та бүхэнд хүргэе. За өнөөдөр лав гараг үлээ лав гарагч төр сүнсний тухай төгөөдэй та бүхэнд хүргэдэг нэвтрүүлгийн эхэнд ямар төг хүрэх вэ гэдгээд авч дуртая. За өнөөдөр миний ярих төх сүнснүүдийн хамгийн сайн гараж чаддаг чимээг цагны одоо цагийн зүүний чимээ гэж өмнө хэлжсэн тийм. Тэгэхээр үүнтэй холбоотой нэг төхийг өмнө одоо моргт ус явуулах гэж хүргэжсэн бол өнөөдөр бас үүнтэй холбоотой бас нэг төхийг бэлтгэсэн байна. Аа ёо ёо цагны чимээ сонсогдох юм даа тийм. За би өнөөдөр мөн айдал одоо өнөөдөр бол яг бүгд төрдөө таарсан хүмүүсийн бодит явдлууд гэдэг номноос хүрэхээр бэлдсэн байна. Мөн айдал хоёр богнохон төгөөг хүрэхээр бэлдлээ. Тэгээд шууд төгөөг оръё. За хамгийн ихний төгөх нь мовдис зэргийн хорлол гэж байгаа. Хуулийн нарийн жимиг дагаад хөгшин хэр мороороо сажлуулаад явжсэн балтангийн сэтгэлд пэрэнлээ хийсэн. Хаа яваа газарт чинь чүтгэр тагаж яв гэж хэлсэн үгэнд бодогтоод ингэ явж ирсэн юм байна. За нутгийнхаа пэрнлэг зүтгэр дууддаг муу хөвдөстэй гэлцдэгийг балтан мэддэгч байж л дээ. Ингээ балтан өвгөн булангийн тохоог даагаж өчнөөн жил пэрнлэгтэй ай сайхалд явсан учраас ээ ямар илэнцгийн зүтгэр дууддаг муу хөвдөст түнд ахав. Харин аль өрчнөн жилийн хитэн шуудаа нооснос олоод намайг одоо тэгэж их муухаар хэлээд тахт яхав. Эсхий хийнэ гэж пэрнлэгээс авсан ноосны үртгийг нь би өгчсөн юмдаг. Үгүй үгүй гэж зүтгэхэд бүр байрж идэгчээ шүү. Төвний тухай олны хилцдэг нь үнэн бол одоо намайг нөгөө чөтгөрн даагаад ихлмээр юм да гэж бодол болон явтал нар хэдийн нэж аргаад бүрэнхий дунд үүс бисээс өдрлөн брандаж хэлсэн ба. Хаяахан шар шувууны хахирт уу сонсогдож уулын өксүр чимээр зүтгэх хээр морьныхын туйранд чулуу шаргана. Гэтэл араас нь гинэтхэн хүү хүү гэж хүн орилон дуудах шиг болоход балтангийн хамаг биеийн хүү тойрог нь зарааж эргэж харуул нүдэнд нь тусах чүтгэр шулам гимээр юуж харагдсангүй. Тэхээр нь дотроо бодчихлээ. Оо нэг золигийн шар шувуу зүрх хагалчих шахлаа байна. Хүн дуудаад байгаа юм шиг сто нэрээ яасан муха дуудах хог вэ гэж бодоод морио чүү хэмээн давртал морин огцон мухс гэж золтоол түүнийг шидэд унгаачихсангүй. Ингээл балтангийн араар хин нэг хүн суналцсан юм шиг яг чихэн дээр нь амсгалах араас нь төөнөөд дээлнээс нь чангаан татаад байгаа юм шиг сонин мэдрэмж төрж гисэн ба. Яг нүд нь айсанда бараг л одоо морин дээр ухаа алдах төвчлээ. За тэгээ дотроо бодсон ба. За ямарч юуч болж исэн эргэж ил хардгүй юм шүү гэж бодсоор явсан ба. Уг нь энэ уулыг давчих бол булангийн тохоор ороод гэрийнхэн болон бусад айлуудын бараг хараад нохтын хөв хөв хуцгийг сонсч болохоор байсан. Гэтэл гинэтхэн араас нь балдан чи намааг эргэд харчихгүй юу гэх яа харахгүй эмхтэй хүний дуу сонсогдоод явчих. Энэд балдан өөрийн мэдлгүй нөхө тэрнлэн явуулсан бүхэрийн бузар чи намаасаа зайлж морины нуруу амраахгүй юу гэж хэлээд шүсээ хит хит удаа хажуу тийш нүлмэд орхитол. Чамаг эргэж харахгүй юм бол би өөрөө чамд харагдахаас гэсэн эмхтэй хүний дуу гарснаа атгаж явсан цулбурыг нь шувд татаад газраар чиргүүлэх шиг болсон байгаа юм. За ингэдэн яг өмнө нь өөд болоод удаж байгаа шар янжин гихч хүүхэн маш дод харагдаад зогсож байгаа нь харагдаж. Тэгтэн ээ бүү үзэгд гэж өхөж үргдээд олон жил болчихсон байж бас ингэж явдаг байх нэ гэж болдгон бодох хооронд янжин түүний унаж явамарыг нь эргүүлэн уулын уруу цулбраас нь угчцсан татаж эхлэхэд хөвшин хэрмөр нь ойрын ирэхгүй тэглүүлэн уулын уруу хат өнгөрүүлэх адил бүтчээд давхин явсан юм аа л да. Ингээ балдан хоёр гараа гоцолцуулан хий тимийн хашгирсаар нэг л их нэлмээс нь том дэл шидчих шиг газар навтсхийн очиод өгсөн байгаа. Моринч гсэн гүлмөд эргүүлэн уулын уруу хаяад алга болоод ингээ үүрхэд алга болчихсон. Харин янжингийн нөгөө шар янжингийн нөгөө бодит бус дүр төрх нь нүдэнд нь нэг тодроо нэг бүдгэрч айсна. Хөөй. Чиний нат толгой чинь чулуун дээр унаад хагарчиж би чам дэр авчираад үгүй. Гэх дуу сонсогдсон төдөгий балдангийн толгой доор нь юу ч юм нэг юм ивэх нь маш бодтой мэддэг шиг болж. Тэгээд цусыг нь тогтоох гэж байгаа болт даавуугаар бүр ингэ арчиж байгаа нь маш тод мэдгдсэн юм аа. Балдан өндийхөр завдан хоёр гараараа газар тултал толгой нь ангины өвдөд нүтэн харанхуулаад эргээд ухаалтаа очиж. Ингээ удалгүй салхич хүүгэн эсгэрч хад чулуу харлан барантаа өөрт балтан бууч утгаар иргэшэл тавтаад хөвтөж байхдаа бодсон ба.
За ёстой амьд гартгал юм бол тэр нь лээ тэр нэг их шуналтаад байгаа. Ноосны үртгийг нь өгнө яах вэ? Хоол болохыг нь харнаа гайгүй гэж хорсолтойгоор бодоод хэвтчихэж. Дээр нь тонгоо суусан шар энжингийн биеийг салхи нэг түлээж авахаг нь яг л мануха шиг салхины айсаар наас цаашаа найгаад салхины айсаар хөдлөвд дээрэс нь бүүн шороотоос манруулж байгаа нь маш тод харагдчихсан ба. Мөхөрийн бузрын хэдэн жил дарагдсан шороо нь пөрхөн байх шивтэ гэж бодсон балдан энжингийн бие рүү гараа явуултал усанд туссан юм шиг ямар нэгэн дүрсийг гараараа оролдож ам шиг сарнаад галгуулад байсан юм байна. За ингэтэл юу ч юм нэг хүнд зүйл нурахшуулж өмнөтэн зэрэгцээд балдан өөрийгөө томоохон нүхэн дотор унжлаа гэдгийг мэдэж авсан ба. Ингээ хажуу тийшээ эргээд харвал ухрахан нэг ховлыг нь шороо чигчээд бүрхчихсэн хохмот толгойн ирүүний ясанда шүт болтой харлаад ярцоосон ганц нэг яс цохуулгасан хүсрийн юм хэвтжээжлтэй. Тэгээ балтан байдгаараа муухай ойрлоод өөрийн ирэхгүй өндийн босоод нөгөө нүхнээсээ гарах гэж яаж ч оролдож эхэлсэн ч гэсэн хүл дорн яс нь ингээд чигнаа шатнаа дуграад хүл нь ямар нэгэн хайрцаг савыг цөмлөө орчихсан юм шиг тэглээд юусоо хөдлөж чадахгүй болчих. Ингээд тэндээ бүр хичнээн удаан тэгж тарчилсныг ч өөрөө мэдээгүй. Юутайч нэг ухаан орохт нь өглөө болчихсон уулын ингэр дулаан наранд гэрэлтээд налааж яхаг хүтсэн балдан эргэн тойрноо цочоод ингээд нилээсэн ажиглаж харсан баа. Тэгэд а би шүн ухаан алдсан юм ангидгээ маш ойлгосон. Мориносоо очихдоо хүний шарил бихи хүмүүс газар унаад тэр нь цөмрөөд ухэрийн сэг зэмтэй хутгалцснаач маш сайн ойлгож авч. Гэхдээ өвд болоод шар амжин оршуулсан газар муу юм уу биш юм уу гэдгийг яг санахгүй нилийн эргэлцсэн юм аа л да. Ингээ мориносо унахтаа хагалж гимтээсэн толгоо нь хэсэгтэн газар нь цустайгаа наалдаад хатсан давааны тасархаа байсныг нь арай хийж нэг салгаж аваад үтсэн чинь хээрийн нар салхинд гандаж салбаасан ёстой л нөгөө үхэрийн юм шиг давааны үүдс байж л тээ. Балдан ингээ явган алхасаар уулын бэл рүү төхөж автал өмнөөс нь хоёр хүн тосч ирэв. Хүүе аав та зүгээр үү? Хээр мор шүн тахиад ирэхээр таныг одоо яасан юм болоо гэд их санаа зовоод хайж явна ингэж хэлсэн маа. Ингээ балдан пернлэгийн явуулсан чүтгэрийн хорлолд автаат гэж хэлтэн чиш дугуйхан шиг морносоо унаад баларх шахлаа гэж маяг юм хэлээд аргалаад өнгөрсөн баг. Харин хэд оны дараа пернлэгийнд бууж ноосны өртөг гэж хитэн төрөг өгтөл цаадах нь ихэл бах тавтай чигмэрт. Олын явдал болохгүй ингээд өгчхөл байсан юм да гэсээр авсан маа. Харин пернлийн гэрийн зургийг жаазан талигач шар энжингийн зураг байхыг балтах хараад хүй энэ шар энжин таа орч төрөл илүү гэж асууж орхивол пернлээ хариуд нь тийм штэ манай ээжийн ойрын хамаатан байсан юм гинлээ гэд бас л их тавхут харин тийм гинэ гэнэсэн ба жүтгэр дуужиж муу сансаг хүний айлгаж чийдэг пернлээ гэхээс балтан гарахын төс болж байгаа та за яахов хар санаа чин хад мөргөх цаг ирнэ гайгүй гэж өшөрхөн бодож байсан гэдэг. Хожинд тэрбэр одоо пернлийн өвд болсон гэж хүмүүсийн өвд болсон хүмүүсийн зургийг цуглуулад тариндаад чүтгэр болгодог о гэдэг сургийг нутгийнхнаасаа сонссон юм байна. За баярлалаа. Үргэлжлүүлэн нэвтрүүлгийн хамтран ажилч танилцуулъя. Нэвтрүүлгийн хамтран ажилчаар Инвескор банк бол санхүүгийн байгууллага хамтран ажиллаж байна. За тэгэхээр шинээр хийх гэж бүтээн байгуулалт болон хэрэгцээтэй байгаа зүйлээ худалдан авах тань яаралтай хэмжээний санхүүжил хэрэгтэй байгаа бол анхаарлаа төр хандуулаарай. Инвескор банк бол санхүүгийн байгууллага нь автомашины зээл, шуурхай зээлийн нөхцлүүдээр сайжруулад мөн шинээр тендерийн зээлийн үйлчлэгийг богино хугацаанд уян хатан нөхцөлтөөр өдөр бүр олгож байгаа юм байна. За яаралтай санхүүжилт хийх хэрэгцээ гарсан бол та Инвескор банк бол санхүүгийн байгууллагыг зориорой. Инвескор аппликейшн, вебсайт утсаар салбар дээр ночиж зээлийн хүсэлтэд өгөөд өдөртөн зээлээ шийдвэрлэх боломжтой. За давуу талаас нь дурдвал шуурхай зээлийн хэмжээ 500 сая хүртэлх өөрийн нэр дээр хөрөнгөө барьцаалж авах боломжтой. За тендерийн зээл нь 2 тэрбум хүртэл. За автомашины зээл нь 300 сая хүртэл. За тэгэх хүү нь бол буурсан байгаа. За зээлийн хүсэлтийг шуурхай шийдвэрлэдэг. За тэгэ богино хугацаанд эргэлтийн хөрөнгөтэй болох боломжтой. Тэгэ яаралтай санхүүжилт олох хөөсөр болно. Бас хувийн компани байгуулсан юм том асуудалтай байгаа. Тэгэх хэмжээний хөрөнгө ер нь мөнгө хэрэгтэй болсон тохиолдолд зүгээр юм байна. За тэгэ наадам болох дөхж байгаа хөдөө гадаа явах гэж байгаа сонсогчд маань автомашины зээлд нь та бүхэн мантай холбогдоод сонирхоод автомашин худалдаж аваарай. За тендерийн зэлийг бол одоо цоош нэр нэвтрүүлсэн учраас энэ байгууллагыг зориорой. Улаанбаатар хотод 13 салбар бизнес төвд эрдэнэ тутад нэг салбартай байдаг. Утасны дугаар нь 77 тэгс тэг тэг 77. 77 тэгс тэг тэг 77 гэсэн дугаар байна. www.investcore.cgmn гэсэн сайт руу орж болох нэ. Баярлалаа хамтраад ажилласан. Investcore банк санхүүгийн байгууллага хамтраад ажиллалаа. Баярлалаа. За ургэлжлүүлэн дараагийнхан
түүхрээ орё. За дараагийн түүхийг болохоор шашны нууцын номонд сүрхий нэвтрсэн гиндин сүрэнг их лам ярьснаар та бүхэндээ хүргэе. Тэгэхээр манай найз чадраа гих чолооч ир нэг удаа хөөе энэ машинд сүнс байдаг юм шиг байгаа хэмээн надаас асуусан. Би түүнийг дамжиглаж байна гэж бодоод тийм ээ чи миний барьж байгаа алханд ч гэсэн хүртэл сүнс байгаа хойд нас ч гэж байгаа. Шинийн алхахыг хугалчихвал хойд насандаа халтганы иш болж төрнө гэж тоглоомор хэлтэл чадраа урдаас би чамаар юус тоглоог байнаа. Манай хашаанд дээр үеийн 24 машин байдаг юм. Хуучраа тоногтчихсэн эдэлтэй. Гэтэл сүүлийн үед шүн өрөө зүв зүгээр хааж агаад гэрэл насаад байдаг болчихлоо. Уг нь аккумуляторыг нь аваад хажихсан тогны өсвөр их өсвөр гэж юм байхгүй. Хоосон мотороос өөр юу ч ахгүй машин штэ. Гэтэл бүр зарим шүн их баг гэрэл нь хойлоо асчихсан сүмж яхаа би бүр нүдээрээ үтсэн гэж ярьсан ба. Энэ ярээн миний сонирхлыг өөрөө хэрэггүй татсан учраас хойл очиж үзье гэж нилээн шавдуулсан ба. Ямар ч тогны их үсүргүй машиныг гэрэл өөрөө хасна гэдэг маш сонирхолтой байсан. Ингээд тэр орой хойлоо ажил таарсны дараахан чатраагийн гэр байдаг толгойд руу зориод ингээд очлоо. Бидний хашаан дотор ороход дүнсэн байшингийн баруун урт талд нь дээр үеийн муухан 24 машин зогсож байгаа нь харагдав. Машин дээр шаваарлалд нь тоглож байсан хитэн жаал бид хоёрыг хармагцаа уртаас тосон гүйлтэж ирэнгүүтээ. Хөөе, чадраахаа энэ машин түрүү яг эртээдэг шиг хурчгэнтэл асар шиг басна унтарчихсан гэж юм байна. Эндээс үзвэл тэр хуучин машин хашаан дотороо дуулаа нээсэн болоод байгаа нь хэлт. Ингээ найзандаа орж аяг цаа уугаад сууж байтал үчийн бүрий хийж тасарсан. Тэгэ чадраа хэлж байна. За, одоо хоёулаа гадаа гараад хашааны нөмөр сууж жаахан харъя. Тэр үед л яг гэрэл ласт юм да гэж хэлээд төрүүлээ гарчглаа. Хоёулаа хашааны нөмөр тамхилаа сууж байтал үнэхээр нөгөө хуучин машины хойд улаан гэрэл нь анивчиж эхлэв. Тэгснээ урт талынхын том гэрэл зэрэг асаад хэсэг байдсан та унтрангуудаа жижиг гэрэл нь зүүн тишээ эргэх тохиоо өгөөд асч эхэлсэн. Бид хоёр бие биелүүгөө гайхан хараад очиж үзвэл гэрэл нь бүр мөсөн унтарсан ч гэсэн шил арчигч нь тухраад ажиллаад байхан тэр. Тэгтэл чатраа. За чи харсан уу? Одоо шил арчигч нь бүр нэмээд ажилдаг болчихож удахгүй энэ машин амроод өөрөө хөдөлдөг болох юм байна л да гэж хэллээ. Би ч машины зэвэрсэн хамрыг нарийн багаачтай цуг онгоцолгож үзвэл үнэхээр ийм машины идэнг ажиллаж байгаа нь жирийн хэрэг биш байхаар нь биш гэдгийг ойлгомжтой байсан. Ингээд энэнийх нь учир нь болохоор маргааш багш руугаа очоод багшаагаа залж авчираад хүрэм хэлэхэрч болов л тоо. Тэгтэл багш маань учрыг нь сонсоод юусоо цааргалаагүй урайлахын гих чинь ирээд ном гүрэм уншсан боловч машины талаар юусоо тоомтой нэг ч зүйл хэлээгүй. Тэр ч бүхэл машин техник хүнтэй адилхан сүнстэй байдаг юм шиг байгаа гэсэн миний үгийг хүлэн зөвшөөрөхгүй уурлах маягтай нэлийн ширүүх. Хм. Янз бүрийн муу зур шүглж гисэн байж магадгүй. Чи өөртөө ийм юм ярьцгаа хооронд тэр талаас нь аргалахгүй яасын. Миний унссан ном тос болохгүй бол миний мэддэг хэл гүцээ гэсэн үгээр хэлэл явчихлаа. Тэгж багшийн үгэнд нь итгээд шүглсэн юм байвал арилаа биз гэж бодоод тэр шүндээ гэрлөө гаарчихсан. Гэтэл удаачгүй 2 хоногийн дараа чадраа манад бүгээр сандарсан байдалтай ирэнгүүтээ хаалга өндөтэй. Хүүе, наа заалга ангуулгаараа. Гэтэгтгийн хаалга ангуулод өгсөн чинь. Хүй, тана багш ламын унсан ном чи ерөөсө тус болсонгүй ээ. Өнгөрсөн шүн нөгөө хуучин машины бүх гэрэл нь асаа зогсохгүй, мотор нь бүр харчгнан асаад урагшаа хөдлөх гэж болтоо. Хороп нь харчгнан ухс хүсгийж яснаа хар утаа хайлаад нам гүм болчихлоо. Гэтгийн бич бүр ихэд гайхаад үгүй ямар сони энэ багшийн боц худлаа яж тээ цаад машина үгүй хийсэн л дээр багтаа гэж хэлээд л явуусан юм. Айсан найз маань маргааш нь тэрхүү машины идэнгийг нь задлан салгаж одоо бидний хэлэхээр махлан зарж далд орол санаа намарсан байлаа. Харин жилийн дараа багш маань нөгөө нэг чиний найзын машин чи юу болсон? Би эртээ саваг үтэж мэрглэж үзтэл өмнөх хэлснийхэн сэтгэл хорогцсон идэнг гэж буусан да. Гэтхий. Тэгэхээр нь би хариуд нь үгүй манай найз таны ном уйснаас ууш бараг л нөгөө машин нь амилсан ухааны мэлхээр нь би махлаа зар гэж хэлсэн. Тэгээд хуваагаад зарсан юм шиг үлээ. Зарж үгүй хээсэн гинлээ гэхэд чиний илтгээр амилсан хүнстэй машин байж тэ гэсэн юм. Би түүнээс хойш чадраатай хэрэг болгож уулзаад хөөе чиний тэр машиныг одоо ямар хүний унаа байсан юм гэтэл гүй юу ямар байдгийг энэ ч удаа хүн эн тэндээс худалдаж аваагүй. Манай анх насаараа шахуун унсан идээсэн штэ. Нөгөө нас орсныхан дараа авгаа хүүхэд нь машин тэрэгтээ ноцолтгоор чи ав гэдэл надад өгсөн санаатай. Манай хашаанд 3 жил хэвтээд тэгэд 3 жил байхдаа ерөөсөө янз бүр юм болтгүй байсан. Харин гинэтлний өдрөөс амилсан тэрэг гэж хэлсэн баа. Ингээ эзний сэтгэл
Сэтгэл нь машиндаа шингэж үлдээд эдэлж хэрэглэхгүй зөвөнд идүүлж хаянгуут нь эсэргүүцлээ илэрхийлсэн тэр бизээл гэж ярьсан ба. Одоо ингээд хайд харж авах нэ. Хүний одоо амьдхтаа маш ихэр хайрлаж хамгаалдаг байсан эд зүйл эснийхээ сэтгэл зүрхийг авч үлдэх тохиолдол их байдаг гинвэлээ. Оо их бах уу? Ямар нэгэн түүхтэй чинь дандаа л нуучи эд зүйлтэй холбоотой яригадаг гэдэг чинь тий. Тийм. Тэгээд дээрэс нь нэг манай Монгол ёсонд алтай эрцгэнийдэг. Алтай эрцгэний ихэд тийм юмда хорогдчихээ хамжуулаа гэдэг ч юм уу тий. Их тодорхойд үрслээд ингэ өгчөөд идэг ш. Яг алтай эрцгэний ихэд нэг юм санаанд орчлоо. Нээс юм аль та. Тэгээ гэрийнхэн нь юу яагаад байсан юм бэ? Нэг юм улаан урч юм л танаа одоо ээж нас урсан юм аа л да. Хорогдчихжээ тгийг нь уулгээд ахарна. Юус олохгүй ингээ бүр нилийн гэрэл сурлуулаа. Гэрээрээ дүрийн босс юм байна. Тэгээ болж хагаад олохгүй болохоор лам дээр ирээ дахиад асуусан ба. Үгүй манаач тийм улаан урч тийм гочгор юм бэргөөс алга байна. Та ахаад нэг үздэй гэсэн чинь байгаа хүүхдүүдээ яарахан байд газар үзгээд исэн юм байна л да. Тэгээ үдээд исэн чинь ээж нь багш хүн байсан. Укаск улаан авгаскийн анзаарахгүй хүүхдүүдийн тоглоомтой нийлүүлээд ингээ хайцсан байсан. Тэгэд насаараа багш хийсэн ээж нь укасканд орогдсон байсан. Тэгэд хийг нь олж бас хамт хийсэн гэдэг нэг ярьжсэн сонссон юм биш үү? Өдрөө болгон л та барьж авдаг зүйл нь байсан шүү дээ. Байнгын нөгөө самбар дээр юм заах та укаскараа заадаг байсан. Тэгэд бас бодчихлээсэн. Хөө сони юм даа гэдэг. Тэг магадгүй хаа ер нь өөрийнхөө баг одоо байнга хэргэлдэг зүйлд л түлхүү хордож дим боловч ойлгосон шүү дээ. Сэний гэрээх нь олохгүй сандралтай гүгүүдээсэн чи тэр нэг укасаг бил тоорсон. Тийә дэмжээ ажилчаа танилцуулаад үргэлжлүүлээ. Нэвтрүүлгийн дэмжээ ажилчаар Таката тэрэд чанар бол аюулгүй байдал Акибано накладыг танилцуулъя. Дуу гарахгүй, тоосчвал дүүсгүй 100% керамик бүтэцтэй аль бизнес дистрибьютор Таката Япон Сэлбэг наклад солиулах цаг цахаал хутсны дугаар 7272211 7272211 гэсэн дугаар руу орохдоороо. Баярлалаа нэвтрүүлгийн дэмжээ ажилчаар Таката тэрэдэлээ. Тийм альж бас төрүүлжтэй. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийн түүх рүү орцгоё. За дараагийн түүх маань цагийн зүүний чимээ гэдэг түүхийг та бүхэнд унш танилцуулнаа. За өнөөдөр Кимсуян гэх бүсгүйд Сөүл хот Күрүү дүүргийн хоёр давхар офстейлд амьдарч байх үед тохиолдсон явдлын тухай ярина. За бүсгүй дээр үеэс л маш том цонхтой дотроо хоёр давхар гэх юм уу да. Солонгосд иймэрхүү байрнууд гэдэг юм аа. Яг дотор нэг нь хоёр давхар бол биш. Оронгууд дээшээ гардаг шаттай. Яг нэг юм дээврийн өрөө шиг гэх юм уу. Дээшээ гардаг шатаараа тэр одоо тийм масартай гэдэг шиг. Тэгээ тэндээ ингээд ороо тэгээ матрас ав тавьчихдаг нэг тиймэрхүү байрнууд их байдаг л та. Тэгэхээр бүсгүйн хувьд цонх нь хамгийн гол нь маш том. Тэгээд яг ийм хоёр давхар юм шиг оо байрлагт байр шинт амьдарч үсгийл хүсдэг байж л тэ. За тэгээд одоогоос 8 жилийн өмнө 2016 оны нэгэн өдөр бүсгүй Сөүлийн Күрүү дүүргэд байх за мөрөөдлийн байрлага нүүсэн. За бүсгүй өмнө найзтайгаа хамт амьдардаг байж байгаа. Тэгээд байрлах нь гэрээ дуусахаар за одоо л би тэ амьдрахыг хүсэжсэн байранда амьдрья гэж ингэж шийдсэн ба. За тэгээд байрны дотоод бүтцийг тайлбарлал бол нэг давхарт нь галтогоо. За тэгээд цаашгаа жоохон юмгууд ингэж том өрөөнд. Гэтэ ийм тасалгаа болор өсө байхгүй. Одоо манайх бол яг нэг өрөө шиг л гэсэн үг. За тэгээд хоёр давхарт нь дээврийн өрөө шиг жижиг хэсэгт бүсгүй ороо засаж унтлагын өрөө болгон ашиглаж хэлсэн юм байна. За ингэж нүүж урсан эхний өдрөө бүсгүй шүнжэнгээ ачаа бараага цэгцэлсээр бараг үүрээр нэг юм амрах гэд хэвтчихэлтэй. Тэгэд яг зүүрмөглөж эхэлтэл хаа нэгтээ ямар нэгэн зүйл тачиг нэг чимээ дуулцсан юм байна. Нойрон дунд. Ингээ яг ямар чимээ гэдэг нь бол сайн ойлгохтойгүй. За ингээд ямар чимээ бол гэдэг нь нойрон дунд нь сонсохдоор гайхаад нүдэ нэгэ сонссон чинь дахиад л учир нь ойлгохтойгүй юм чимээ сонсдож эхэлсэн байна л да. За тэгсэн чинь сүулдэ их тийм сонин хачин гэх юм уу. Одоо бидний сонсчихсан чимээнүүд нэг л тэ сонсдож эхэлсэн байна. За тэр юу нь бол цагны чимээ гэсэн үг тий. Цагны чимээ хангийн цосогдож эхэлсэн юм байна. Тэгээ өдөржингөө ядарч арай гэж унтах гэж хахад цагийн зүүний чимээнээс болоод унтаж чадахгүй байгаад уур нь хөвчлөхгүй ч ямар хаана юу чимээ сонсдод байгаа юм болоо гэд. Тэгээ бодоод нааш цаашаа хөрвжээснэ гинт хэн бодчихлоо толгойд бодлооч. Байц та. Үй манай гэрт чинь цаг байхгүй шүү дээ гэж бодсон юм. Бүсгүй нүүж ирэхдээ яалтчгүй ямар ч цаг авчираагүй тэгээд бодсон юм аа. За бодвол тэг өмнө нь амьдарч ийсэн хүн хаа нэгтээ цагаа үлдээгээд явцсан байна гэд. За ингээд бүсгүй босоод нэг давхар руу бууж хаанаас цагийн зүгний чимээ гарч байгааг мэдэх санаатай гэрээ нэг нэгд гоохсан маа алдгооны өрөөнийхөө шуургуулгын ухаал бүгднийг ухаж төгсөн боловч юу ч гарч ирсэнгүй. Тэгээд сүулдэ гайхчилдэггүй тэн цагны чимээ хаанаас сонсдод байгаа юм болоо. Одоо энэ хан ман маань нэмэх юм болохоор тэгээд байгаа юм болоо. За ингээд маргааш уулсан.
Тэгээ бүсгүй найз залуутайгаа уулзаад өчигдөр шөнө болсон явлаа. Нэг нэгдүү ярьж л тээ. Бүсгүй хайраа манай байрны хан нэмгэн юм бах та. Өчигдөр унтах гэсэн чинь хачин чимээ дуулдаад олигтой унтаж чадсангүй. Тэгсэн найз л чимээ ямар чимээ сонсгоцیں۔ Тэгэхэр нь бүсгүй цагийн зүүнийн нүг чиг чаг чиг чаг гэж чимээ өгдөш яг тийм чимээ сонсдоодсан. Тэгээ тасралтгүй сонсогдоод гэрээ бүхэлд нь хуш төнгөсөн ч гэсэн дээ юуээс цаг болдог өстэй амар байсан. Тэгсэн чинь найз залуу нь хэлжэлтэй. Үе. Хараа тэгвэл танай гэрч сүнстэй юм шүү. Сүнс цагийн зүүнийн чимээг сайн гаргадаг гэсэн шүү дээ. Нарига болгоо хэлжэлтэй. Тэгэхэр бүсгүй завтын маялаад байлтай хүн жигнээс айгаад тах чинь. Тэгэхэр нь залуу. Үгүй яаж ч удсан сүнсэл тийм чимээ гаргана юм зүтэй. Байдстаа чиний ард байгаа юм шүү. Гэт бүсгүйгээр тоглолчтэй. Тэгээ бүсгүй ийм яриа сонсцоход яаж гэртээ ганцаараа унтхав те. Тэгээд найз залуугаас хамт ухнахыг гуйсан юм байна. За ингээд найз залуутайгаа бяцхан байрны найр хийгээд амттай мэдээд кино үзээд баах юм ярьж инээж хөөрөлдөж хагаад за тэгээд орой болж унтахаар хэвчихлээ. За удалгүй бүсгүй найз залуу хамт унтахаар хэвцэн чинь найз залуу шуудхан л оо дэрэн дээр нь толгой тавьбгүй л нам унтаад өгсөн юм байна. Гэтэл нөө бүсгүй өчөлтөрч ингээ эвгүй ч юм сонсцоо учраас нойр нь шууд хөрөхгүй ажил те. Тэгэл уцаараа тоглоо тавьчихсан чинь хаана ихтэйгээс дахиад нэг тийм сонь чимээ сонсогдсон. За энэ удаад бүр оо илүү ойр орхон сонсогдсон юм аа л та. За тэгээд үсгүй энэ чимээ яг хаанаа сонсогдоод байгаа юм болоо гэдгийг илүү сайн оо нарийн сонсгорч хийдэд тоглож исэн уцаа доошо тавиад тэгээд чимээг чагнаа сонсчилтэй. Тэгсэн хачирхалтай бүсгүйг уцаа оролтхоо болонгууд нөгөөч юм алга болсон. Тэгснэ бүсгүй дахиад уцаа барих гэж аббуугүй дахиад нөгөө чимээ сонсогдтол. Тэг ямар нэгэн хөдөлгөө хийх тэг анхаарал нь саринцсан байгаа үед л нөгөө чиг чаг чиг чаг гэдэг чимээ сонсогдоод бусад үед бол ерөөсөө сонсогдохгүй юм байна. Сүултээ найз алгаа дуудчихлээ. Хүүе хайраа чи ямар нэг юм сонсохгүй байна уу? Гүй чи цаа сонсдоо цагны чимээ дуулдахгүй байна уу? Гэт асууж. Тэгсэн найз л нойрмог. Юу ч юу сонсогдож юу ч сонсогдохгүй л байна шүү дээ. Яа бүсгүй хэлжэлтэй. Гү чи өөрөө л сүнс цагийн зүүнийн чимээг гаргадаг гэсэн мэт дээ. Сахны хүртэл тийч юм сонсогдсон. Би үнэхээр айгаад нь хайраа. Тэгсэн найз залуу. За би хамт байна шүү дээ. Юунаас найдгийн сүнс гэж юу аахав дээ? Битгий санаа зов гэж хэлээд бүсгүй баг зэрэг тайвшруулсан юм байна л да. Тэгээд бүсгүй ч гэсэн за за нэр би найз залуутай хамжиж надад юу л болоо гэж бодоод тэгээд найз залуухаа ингэр тэмрүүлээд унтаад өгч. За ингээд маргааш өглөө нь бүсгүй төрүүлж осоод ажилдаа явах бэлтгэлээ хийж нилээ галтагоон чимээ гаргаж л тээ. Гэтэл найз залуу нь ч үгүй нам унтчихсэн юм ээ. Тэгэл за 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 одоо нам унтчих юм бол гээд төрүүлээд гараа явцсан. Тэгсэн оройн найз залуугаас нь мессеж ирсэн. Хараа өнөөдөр ажил дээр орой олт суух юм шиг байна аа. Гэрч ч очиж чадахгүй. Тэгээ бүсгүй ч гэсэн за нэг л өдөр юм чинь гээд нэг тоогоогүй байна. Тэгсэн маргааш нь дахиад мессеж ирсэн. Ажлын явдал гарсан гинэ ойрын хүний харин ажлын явдал явах хэрэгтэй болчлоо гэсэн мессеж явуулсан байна. Тэгсэн нөгөөдөр нь юу манайхан ажиллаараа гарна гинэ хайр нь очиж чадахгүй нэг. Ингээд бүхэл бүтэн 3 4 өдрийн турш очиж чадахгүй нэг илтгэл бусын шалтак хилээд ахарна. Гэхдээ одвол надаас цухтаад байгаа юм бах та. Сэтгэл нь хурцсан болов? Надад хайргүй болцсон юм бах та. Гэтэл нэлээ уул юм бодчихлээ бүсгүй. За ингээд нэг орой бүсгүй ганцаараа нойр нүрэхгүй ахарна. Нэг давхрын ширээн дээр байх нөт үгэн дээрээ үлгэрийн одоо үлгэр ярддаг юм аудио буукуд гэдэг шүү дээ тийм аудио буук тавьчаад хоёр давхарт байх орлогоо гараад хөвтөч. За тэгэд үлгэр сонсоод хөвтсөн чинь нойрон ч гэсэн хурдан өрөөд нэг мэдсэн чи оо нам унтчих. Гэтэл нойрон дунд нь хаана ихтэйгээс гих ноутбукний кейбордыг хин нэгэн тогсож байгаа чимээ маш чанга дуулдчих л дээ. Тэгснээ ноутбукэн дээр тавьсан үлгэрийнх нь яг нэг хэсэг дахин дахин тавтагдаад ийж. Хойд их нь цасангоо нүрийг сийчиж эхэлсэн. Нүрийг нь сийчиж эхэлсэн. Нүрийг нь сийчиж эхэлсэн. Гэтэл дахин дахин хилээд ийж. Тэгээ бүсгүй дахин дахин тавтагдах эвгүйгийг сонсоод айсандаа хурдхан нэг давхар руу бууж очоод нүүтүгхээ дэлгэцэг харсан чинь өөрөх нь тавьсан үлгэрээ шаал өөр аимшигтай хэрцгий үлгэр гэсэн бичлэг дотор орсон байсан гэнэ. Тэг бүсгүй ахна автоматар тэгэн санал болгоод гараад ирдэг шүү дээ. Гэхдээ өмнө нь юуроос үдчих чаагүй бичлэгийн гинт санал болгоод тэгээ дараа явахруу нүсэрсэн гэдэг нэг л итгэмээргүй санагчилтэй. За ингээд бүсгүй нэг л эвгүй санагдсан учраас нөт үг контрагаад гэрлээ асаасан чигээрээ унталгүй хоёр давхрын орон дээр хөвтөж байтал дахиад хачин чимээний ардаас нөгөө төрөүний чимээ сонсдож эхэлсэн.
За чимээ ихэндээ нэг давхраа сонсогдож байсан бол удалгүй чимээ улам ойртож бүсгүй яг хажууханд иржилтэй. Тэгээд бүсгүй нөгөө гараад байгаа чимээ рүү оо хаанаас гараад байгаа юм болоо гэд харсан чинь хоёр тавруу шатаар гардаг гэсэн шүү дээ. Шатаар гардаг яг тэр хэсэг шатны одоо дээд хэсэгт гэсэн үг л дээ. Ийм цус нь будагдсан. Ямар ч нүдгүй одоо нүдийг нь ийм ойцсон юм шиг. Имхтэй эрүүгээ тулцсан шатан дээр чик чак чик чак чик чак гээд амаараа чимээ гаргаад өөдөөс нь ширтчихэж. Тэгснэ тэр имхтэй гинтгэн бүсгүй хөвтж байгаа гуцыг огцом татчих. Тэг бүсгүй амиа аврах гэж тийчлэн зүхтж хагаад яг энэ үед утасны чимээ дуулдаад зүуднээсээ цэрчиж. За хамтраалагчид танилцуулаад үргэлжлүүлээ. Нэвтрүүлгийн хамтраалагчаар Мүлч брэнд, үндэсний үйлдвэрлэгч Vitabit Group-ийн Мүлч брэнд 23 жилийн турш үнэнчээр хамтаа зөвхөрлөгчтэй зориулсан талархлаа илэрхийлж, азтантаа бөглөө хөтөлбөр эхлүүлсэн байна. Тэгэхээр Мүлч шүүсийн бүх насны хэрэглэгчид өөртөө ойрхон худалдааны зүгүүдээс худалдан аваад оролцох боломжтой. 4 сарын 15-наас 7 сарын 15-ны хооронд 3 сарын хугацаанд үргэлжлэх юм байна. За хонжирын хувьд бол Pizza Hut Мөрөөдлийн багц, за Beijing Universal Park аяллийн ирэх байгаа байх нь, за дээрэс нь бүглөө тодорхой шалгах юм байна. За Pizza Hut болон Beijing гэсэн бичиг харагдах нь юм байна шүү. За тэгээ манайх мультик үгс мэдэх бах тий. Одоо дэрвис л баг танил болсон нэр шүүд тий. За жимсний агуулмж өндөртэй, витамин C, E, B1, B3, B5, B6, B7, B12. За бүр поли хүчил витаминтай. За тэгээ хугацаа уртлсгач, нөөцлөгч бодис нэмээгүй түүхий идэ тухайн жимсээрээ тариалдаараа тэргүүлэгч орнуудаас дундын зуучлагчгүй татан авалт хийдэг. За тийм ч учраас үний хувьд бол боломжийн 23 жилийн турш худалдаа авалт хийж байгаа болохоор дэлхийн оо шилдэг жимс нийлүүлэгч компаниудтай найрсаг харилцаатай болохоор аргагүй л ахал та тийм. Дээрээс нь 12 нэр төрлийн жимсний агуулмж байгаа. Тэгэхээр ч маш олон төрөлтэй жүрж айлам, хамборцоо, лир, нимбэг, гадал, тоор, цаа ус моржин, усан үзм моржин, манго, за бэрсүүч үрч гэх мэт маш олон жимсний төрөл ордог. Тэгэхээр 13 насны дэш бүх хүмүүс хэрэглэх боломжтой ахна ханаас авах гэхээр та бүх сүлжээ дэлгүүр худалдааны цэгүүдээр борлуулж байгаа. Витапит компани төв байранд барьлах нэрийн барааны дэлгүүрт худалдаалагдаж байгаа юм. За мултийн азтантай холбоотой мэдээлэл авах бол 8888635757 8888635757 борлуулалттай холбоотой мэдээлэл авах бол 8888234 8888234 гэсэн дугаар руу холбогдорой. За сошиал хаяг нь мулт жуус болон Витапит групп гэдгээр гайхаар гараад ирхнэ. За тэгэхээр таны бүглэн тоторохыг шалгах Pizza Hut гэсэн бичиг гарч ирж байвал та Pizza Hut-ийн мөрөөдлийн багц эзэн болно. Харин Beijing гэсэн бичиг харагдвал Beijing Universal Park-ийн аяллаа ирхэн эзэн болох нэ. Баярлалаа хамтраж алсан мультивэрэн дэла. Баярлалаа. За төхөө үргэлжлүүлцгээе. За ингээд бүсгүй сэрэд хартал найз залуугаас нь ирсэн дуудлага гэж. За тэгээ аваад яртал найз залуу нь би танагт очих хэстэй байсан юм аа хайраа намайг хэстэй уучлаарай гэдэл учир зүггүй л уучлах уу гэдэг хэлжтэй. Тэгэхэр нүүдөөс нь бүсгүй уйлагнаа. Хайр би сая хар дараад үхэх шахлаа. Чи залгаж арай гэж би зүуднээсээ сэрлээ шүү дээ. Баярлаа хайраа. Хилчилтэй. Тэгсэн залуу. Хар дарсан зүудээ ямар зүуд? Чи арай цонхруу гиснээ. За за юуч гэжэлтэй. Тэгэхэр бүсгүй юу чи надаас юм нуугаад байгаа юм уу? Хилэлдэ хайраа. Тэгсэн найз залуу нь хэсэг чимээгүй байж байна. Чи цонхруугаа харсан уу гэж асууж. Бүсгүй аажуухан хажуудаа байх том цонхруу харсан чинь цонхон дээр хүний гарын оо хээний мөр юм гарын мөр битүү гарсан байж л тээ. За тэгтээ гарах гарахтаа тэр өндөр цонх төч одоо ингээд хоёр давхар юм шиг барьлах штэ тээ дотор одоо. Тэгэхээр цонх нь бол маш өндөр 2-3 метр. Тэгсэн чи яг оо доотлын хэсэгт бол хүний гарын хээ гарсан байж болно тээ. А тэгвэл бүр таац хүртэл нь гарын хээ гарсан байсныг хараад бүсгүй айсандаа болоод байрнаас нь шуудхан гарч гүйж. За ингээд гаражт найз залуутай уулзаад юу осныг нь асуутал. Найз залуу нь хараа үндэ би тэр өдөр харсан юм а гэж. За тэгээд найз залуух нь хэлж байгаагаар найз сүхөхөө герт анх холсон шүү нугаа шүү тэ. Түүнийг тайвшруулчаад унтуулчаад за тэгээд өөрөө унтах гэжсэн чинь хаана ихтэйгээс дахиад нөгөө төрүүний хачин чимээ дуулсан юм. Тэгээ залуу гайхаад нүдэн нээтэл өнөөх цус нь будагдсан юм ихтэй цонх руу нэг удаа тэр гал тогооны хэсгээс таац руу юм цонх руу авирчсэн. Тэгээ залуу айсандаа хүнчлөө нөмрөд түүнийг хараагүй мэт байх гэсэн боловч санамсаргүй утсаа унгаачих.
Тэгээ өнөө хэмхтээ гинтгэн эргэж хараад маш хурдтай найз залуухан хөвтж байгаа тэр дээвэр хүртэл нь одоо тэр цонхоор дамжуугатай яг дээвэрг нь таац хүртэл мөлхөж ирээд нүүрлүүн огцом толгоёо яг одоо ямар ч ясгүй юм шиг эргэж харснаа. Цагийн зүгний чимээ амнасаа та гаргаж дургсан ба. Ийм чимээ гаргаад өөдөөснө ширтчихсэн гэнэ. Тэгээд нэлээд ширтчихсэн удалгүй яг нэг амн болохоор юм урагдцсан юм шиг амтай. Инемсгэлсэн гэнэ. Амндаа инемсгэл нүүр дээр инемсгэл тодролгон готой. Зүуд шүү. Битгий хэлээрэ. Гэж хэлснэ. Муухай нис юм бэ. Тэгээ залуу айсандаа шууд ухаан алдаад марааш найз сүгн ажилдаа явхтаа унтж байгаа мэт нам унтсан байсан гэсэн чинь үндэ ухаан алдсан байсан байтал та. За тэгээ бүсгүй найз залуудаа үе чи тэр эмэгтэйг харсан байж яаж надад хэлэхгүй өнгөрч чадчихна хамтч байгааг үздэ чи гэсэн чинь найз залуу нь үгүй хараа чиний байрны гэрээ дуусаг байгаа штэ саяхан хийсэн тэгээ намайг ийм ярих юм бол чи айчин штэ тэг чудад би чамд хэлээгүй байхгүй гэж хэлсэн юм байна. За ингээд бүсгүй шуудхан гэрлүүгөө орж хамаг ачаагаа аваад өөр байр руу нүүсэн гэдэг. За тэгээд одоо хүртэл бас нэг юм ойлгомжгүй зүйл байна л да. Тухайн байрны тэр юм ихтэй яагаад байсан. Тэгээ ямар учиртай болоо цагны чимээ гаргаал те. Тэгснэ найз залуухан дээр гарч ирсэн ээ хэлсүг байгаа шүү дээ. Зүуд шүү битээ хэлээрэ гэж. Тэгэхээр бүсгүйг албаар айлгах гэсэн нэг юм ортлог хийсэн гэх юм уу. Тэгээд одоо ч гэсэн дээр бүсгүй байрнаас нүүц учраас яг ямар учиртай вэ? Тэгээ өөрт нь яг юу хэлэх гэж юм бүсгүй байсан гэдэг мэдэхгүй л гэсэн мэлээ. Тийм ээ тий. Тэгээ дээрэс нь тэр байранд өмнө нь ямар нэгэн бос юм уу? Болоогүй юм уу? Сэнтэй. Тэгээ энэ чимээ хамгийн түрүүнд сонсогддог оо гэж маш олон дүгүүртээр ярьж штеп. Ялангуяа нөгөө нэг цаг юм чимээ бүгд цаггүй газар их сонсогддог. Тэгэхээр яасан бахна? Амнаасаа гаргадаг чимээ хаах тий. Сүнснүүдийн хамгийн сайн дуурайч чаддаг чимээ л цагны чимээ гэдэг юм лээ. Өмнө нь ярьжсэн түүхтөр болохоор нэг залуу моргт ажиллаж байгаад тий. Тэгсэн тэр морг дотор ерөөсөө цаг байхан байсан. Тэгэхдээ тэр нь бол ингээд ажиллахгүй байгаадсэн чи яг хажууханд нь цагны чимээ сонсогдоо. Тэгээд дараа нь бас давтамжтайгаар байнга сонсогдоодсан ингээд. Тэгээд би өнгөрсөн 7 хоногт бас хэлжсэн санагдаж байна. Сүнснүүдийн хамгийн их гаргаж чаддаг чимээ бол цагны чимээнээс гадна инээж байгаа тий. Хүний өдөө инээдэг бас гаргаж чадаа. Гэхдээ инээх нь бол хүчрэх сүнснээс гардаг чимээ гэж хэлжсэн тий. Инээ. За тэгээд би тэр мэдгэдэх юм бол инээ. Амсгал мэдрэгдэж эхэлнэ. Аа тий. Яг нэг юм өөдөөс чинь амьсгал хажууд чинь хинч байхгүй мөртлөө амьсгал мэдрэгдээд байх. Энийг бас сүнс хажууд чинь байгаа шинж тэмдэг гэж бас хэлдэг юм билээ. Тэгээд дээрээс нь нэг бид нар амь мэдрэгдэж нэг юм хараад байгаа юм шиг. Аа тийм тийм. Ханаас ингээд нэг араа ширтэж байгаа юм шиг тийм. Араас ч юм уу ажунаас ч юм уу нэг юм хараад байгаа мэдрэгддэг тийм мэдрэмж байнгын төрчихвөл бас хэцүү. За тэгээд хамгийн амархан нь ойлгомжтой. Ямар ч цахилгааны асуудал байхгүй байхад таны танаа одоо гэрлийн ботром шатаад байвал за дээрээс нь ямар нэгэн лав асч үгүй байвал та ингээд лаа ч юм уу одоо гэртээ гал гарахгүй одоо шүтэн зурх гэсэн ч асахгүй байгаа гэдэг юм л шүү дээ. Өтөрч одоо ингээд мэрэгчлэлтэн болно гэдэг шиг баахан түүх хөргсөн ч бас нэлээ олон юмтай болцсон байна. Гэтэл яг нотолцсон баримттай гэхээс илүүтэйгэр хүмүүс тохиолдсон болцсон болчоод дээр гардаг юм байна л да. Тийм. За тэгээд одоо аялал цугаалгын зар одоо сар юу юу гэлцсэн байна. Манайхан хүдээ ирээ явах таас тийм ээ. Болгоомжтой ялангуяа мэдхгүй нутаг шунд очих гэж байгаа бол бас тийм ээ. Нутгийн хүмүүсээс нь зөвлөгөө аваарай. Нөгөө ганц модны доор хоноглоо тийм ээ гэдэг нь бол их олон удаа олон түүхэн дээр хэлж байгаа шүү. Тэгээд нөгөө хүний хайсан юм ямаас зааж бол юу ч таарсан бүү аваарай. Тэр нь одоо алтан манайтын юу ч байсан тийм ээ. Тэрнэл ёстой бүх үрээр дээрээс нь газар хүн амтны зург мөрөг байвал ёстой бит явж агараа. Тий. Одоо нөгөө Тайванд явход ч улаан тогтуу гэж яриад байгаа шүү дээ. Тий. Гадаад явход ч гэсэн бас хамаагүй оролдож болохгүй зүгсүүд байдаг. Тэгээд гадаадд байгаа тохиол тухайн байраа бас судлах. За тэгээд Японд бол Япон солонгост бол ихтэй гарцсан гоо гэдэг тийм байдгүй маа. Яг сүнс байхгүй гэхээс илүүтэйгээр өмнө нь байранд хий амьдарч байсан тухай мэдээл өгдөггүй. Би ч нөгөө өөрийн хамтхан байр төрөөсөл төс учраас аа гэхдээ намайг бас амьдарч явах үед гэрэл байнг шатаад байх тийм бол байсан. Эсвэл шүн гэрлээ унтраа чингууд шүн дунд буцаад асчдаг. Тэгтээ яг нэг ядарсандаа болоод би нэг юм зүртэ бодоог юм шиг байна. Одоо сүултэл нэг юм нэвтрүүлэх хөтөлөл аа босдог. Нэрэ тэр үе тийм эсэн болов гэж бодогдчихжээ лээ. За баярлалаа хамтаасан сонсогч та. Өнөөдрийнхөө нэвтрүүлгийн бүргэд өндөрлөе. Студид хөтлөгч Анзаа Ами найруулагчаар ундрахнаар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Инроскор банк санхүүгийн байгууллага мөн мөлт бэрэ хамтран ажиллалаа. Хураа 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 ширэг ширэг бүвэ бүвэ. Thank you.